шоп Монголын сувагт хамт орох үзэгч та бүхнийхээ энэ өдрийн амар амгалан айлтгая. За өнөөдөр би та бүхэндээ танд болоо танаа гэр бүлийн бүгшүүдэд зориулсан сүүлэн хүү брендийг танилцуулах гэж байна. Энэхүү бренд маань дотроо бяцхан үрс болоо жирэмсэн эхчүүдэд зориулсан Нэран багц, за мөн эрүүл мэндийн багц, гоо сайхны багц, үсний багц гэх мэтчлэн маш олон төрлийн сонголттойгоор таны гарт хүрч байгаа. Тэгээ энэхүү сүүлэн хүү брендийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг одоо хамтдаа үздэгээ. Сүүлэн хүү брендийн үндсэн арилганд Цэвэр Монгол хоньны уураг сүүл орхоос гадна лаванда цэцгийн ханд, зөгийн лав, хавэ цэцгийн ханд, могойн хор, шилмэст модны ханд, цайрын эсэл, байгалийн нялх халгай, байгалийн хужир, жамт давс, аргалын утаа зэрэг бүхий л шимтэй шидтэй ферментүүдийг оруулж өгснөөрөө онцлог давуу талтай юм. Дотор охид бүсгүйчүүдэд зориулсан гоо сайхны багц, гэр бүлийн хэрэгцээнд зориулсан эрүүл мэндийн багц, хүнсэн зориулагдсан байгалийн шимт хүнсний багц болон бяцхан үрстэд зориулсан Нэран багц гэх мэт олон төрөлтэй юм. Эдгээр багцууд нь өөр өөрийн онцлог давуу талтай. Таны гэр бүлд зориулсан эрүүл мэндийн багцанд могойн хортой тос, мөн цайрын эсэлтэй тос болон сүүлэн хүү саван багтаж байгаа. Могойн хортой тос нь булчин шүрмэсний зангирал болон суналтын үед, мөн хөдөлгөөний саажилт, сармагжилтын үед, нуруу, хөл гар, үе мөчний өвдөлтийн үед түрхэж эллэг хийхэд тайвшруулах үр дүнтэй юм. Аав ээж Ахмад настангуудаа авч очиход хамгийн тохиромжтой багц. За дараагийнх нь охид бүсгүйчүүдэд зориулсан гоо сайхны багцанд зөгийн лавтай тос болон лаванда цэцгийн хандтай, хавэ цэцгийн хандтай тос, биеийн шингэн саван, нүүр гарын саван, кофетэй гуужуулагч тос зэрэг багтана. Эдгээр нь арьсны өнгийг сэргээж, цайруулж, чийгшүүлж, залуужуулах, тайвшруулах, нөсөө толго арилгах, үрчлээ багасгах, арьсны эдэсийг сэргээж, булбраа уян зөөлөн болгохоос гадна таны арьсны нүхсвэр нэвчин, ядаргаа тайлах, хий дарах зэрэг ач холбогдолтой. Хүн бусад хүнс дэжлээс олж авч чаддаггүй үл орлоготой хамаг хөшлөдийг зөвхөн хоньны сүлнээс олж авч чаддаг. Монгол хоньны сүлний найрлаганд уурга эзэбэц витаминууд, фтор, холоор, йод, мөн ханаг төс нөхчлөлд болох палмитин, эстерин, линол, линолийн омега-3 болон тосонд тусдаг бүх витаминууд оролцдог. Манай бүтээгдэхүүн нэрэ хөвгдийн эдисийг нөхөн төлжүүлж тархлаг дэмжих үйлчлэлтэй. Дараагийн танилцуулах бүтээгдэхүүн бол бяцхан үрсэд маань зориулсан Нэран болон жирэмсэн эхчүүдэд зориулсан багц байгаа. Үүнд цэвэр уураг сүүлнээс гаргасан крем тос болон уураг сүүлний саван багтана. Эдгээр нь уургийг дархлаажуулна, өсөлтийг дэмжинэ, ням бактериас хамгаална, тайвшруулна, уураг нөхөх ач тустай. Жирэмсэн их төрхснэр арьсны ядралтаас бүрэн хамгаалахаас гадна урагт хүрч тэтгэж дархлаажуулдгаараа маш давуу талтай. Арьсны харшил хадуурлын үед хэрэглэхэд түн тохиромжтойгоос гадна цэвэр тос учир бас эдэж болно. Уураг сүүлний шингэн тосыг нэрайг усанд оруулсны дараа түрхснээр дархлааг нь тэтгэж өсөлтийг түргэсгэж, тархины даралтаас хамгаалж, ням бактерийг устгаж өгнө. Мөн дуслаар уулгаж болно. Жирэмсэн болон саяхан төрсөн эхийг эргэх гээд юу хөө мэдхгүй асуудал тулгарч байгаа бол энэ Нэран багц маш зөв сонголт юм. Үзэгч та бүхэнд Монголд үйлдвэрлэгдсэн сүүлэн хүү брендийг танилцууллаа. Тэгээд үндэсний үйлдвэрлэгчээ дэмжиэд яг одоо энэ хүү органик бүтээгдэхүүнийг захиалан авахыг хүсвэл 7025 орчим хугацаар захиалан гэртээ үнэгүй хөргүүлэн авах боломжтой байгаа шүү. За мөн манай өөрийн дэлгүүр дээрээс ирээд өөрөө сонголтоо хийн худалдан авах боломжтой. Манай дэлгүүрийн хаяг усыг дэлгүүрийн чанг хойно барилдаг. Өглөөний 10 цагаас оройн 20 цаг хүртэл үзэгч та бүхний өмнө талхан үргэлж нэлээд тавих болно.